50 бэксайд бол энэ баг нуурт ажиллаж байхдаа энэ зүүн бүс ялангуяа энэ ажилч үйлслийн бүс Хинтээ аймгийн цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулах энэ дэд үтсийг сайжруулах чиглэлээр бол нэлээд одоо дэрэвтэй том их ажлуудыг хийсэн. Жаргалтан суман дээр одоо 35 КВ-гийн КВ-гийн ийм дэд станцыг байгуулсан. За үүний үр дүнгээр тэнд зүүн бүсийн хэмжээний томоохон мах уулсруулах үйлдвэр байгуулагдж байна. Цаашлах юм бол Монголын анхны нуул уурхайн одоо төв Бэрхэд мөн томоохон дэд станцыг байгуулсан. Үүний үр дүнгээр Хинтээ аймгийн зүүн хойдлын сумдын цахилгаан эрчим хүчний хангамж найдвартай хангамж бол дээшилж байгаа. Энэ байдал бол сайжирсан. Гэхмэчлэнгээр олон зүйлийг хэлж болно. Ер нь энэ дэд үтсийнхэн суурь бүтээн байгуулалт юмыг нь л төр хариуцаал хийгээд өгчих юм бол ховын хөвшил аж ахуй нэгж бизнес эрхлэх хөрөнгө оруулах ийм суурь одоо болцоо нэгдээд өгдгийг нэг тодорхой шиг бол энэ. За цаг бага учраас би нэг тодруулж асуух гээд байгаа зүйл бол энэ сэргийгдэх эрчим хүчин тэр тусмаа нарны эрчим хүчний станцууд бол нэлээд хүндрэлтэй байна. Энийг бол ойлголоо. Тэгэхээр энэ хувийн өрхийн цахилгааны хэрэглээг хангахад энэ нарны их усрыг ашиглах өмнө нь эрх зүй орчин бүрдсэн гэж би ойлгож байгаа. Нарны их усрээр цахилгаан эрчим хүчнээ хангаад илүүдлийг нь одоо төвийн эрчим хүчний шугам руу борлуулах тийм боломжтой. Хинтээ аймагт энэ жил гишүүдийн санаачлахаар хойтлын сумдын хүчлийн түвшин цахилгаан эрчим хүчний чанарыг сайжруулах, за нэвтрүүлэх чадварыг дээшлүүлэх ажлууд хийгдэн. Баян Адрагаас Дадал хүртэл хүчлийн түвшин шугамын цахилгаан дамжуулах агарын шугам дэд станцын хүчлийн түвшинг нэмэгдүүл чадлыг өргөтгөх ажил хийгдэн. За Бэрх тусганы дулааны станцын барилга өгсөлтийн ажил энэ жил гүйцэтгэх чалгарсан ажил эхлэн. За Хинтээ аймагт Солонгосын Игзэн банкны хөнгөлтөө зээлийн хөрөнгөөр барагдах дулааны станц, шинээр барагдах дулааны станцын ажил хийгдэн. За Дэлхийн банкны санхүүжилтээр хийгдэх санхүүжилтээр Хинтээ аймгийн төвийн нам дунд хүчлийн хуваарлах сүлжээг бүрэн шинжлэх ажил бас энэ жил хийгдэнэ. За би түрүүн хэлсэн Хинтээ аймгийн цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулах чиглэлээр одоо үе үеийн эрчим хүчний яамнаас онцгой анхаарал тавьсан. Манай хотлын хойдлын Батжирээд тэгээд Адал бол одоо сэргийгдэх эрчим хүчээр ханган төв эрчим хүчтэй холбох болцоо байхгүй гэж ийм дүгнэлт гарсан байсан шүү дээ. Тэгвэл энэ наадлын одоо томоохон дэд үтсийг нь удаа дараа өргөжүүлснээр ингээд төв эрчим хүчтэй холбогдсон. Одоо энэ төв суурин газрын цахилгааны эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж байгаатай холбоотой энэ сүлжээг сайжруулах, нөгөө нь 05 шугам сүлжээг сайжруулах чиглэлээр арга хэмжээ авч байна. Энэ Хинтээ аймаг руу хийх ажил